Good, good. Эндээс бас ойрхон эко парк гэдээ байгаа. YouTube дээр нэг бичлэг нь оруулж ирсэн шүү дээ. Алхвал 40 минут алхах бах. Автобусаар явбал нэг 15 минут л явна. Нөгөө гоё нууртай, баахан усны шууд цугладаг тэр парк дээр ирж явж байна. Энтэй талдаа айгуу том сүм байд. Энэ бас айгуу гоё архитектуртай ингээ харах юм бол их гоё. Тэр араа ингээ өнөө шин ийм гоё харагдаж байгаа байхгүй юу хараа. Сар сугар хоёр хамтдаа ингэж гоё харагдаж байгаа байхгүй хараа. Энэ сугар ойрд ингэж тод харагдаад байхыг бодоход дэлхийдээ нөгөө 3 жил тутамд нэг удаа ойртдсон шүү дээ. Тэгээд тэр ойртолт болцсон юм уу? Их л тод харагдаад байгаа юм да. Сугарыг ингэж харж байгаа юу гэсэн үг вэ гэхээр шүү дээ. Сугар дээр бид нэр очих юм бол эсвэл ангараг дээр бид нэр очиод заяа. Дэлхий рүүгээ харах юм бол дэлхий яг ингэж харагдана гэсэн үг. Дэлхий сугар хоёр яг ихэр гариг гэж явдаг. Ер нь бол одоо орончид тэгж ярьдаг. Сугар дээр юм уу ангараг дээр очиод дэлхий рүү харах юм бол яг нэг ийм яг энэ цэг шиг л харагдана гэсэн үг. Тэгээд та бодоод үзтээ одоо ингээд ангараг дээр очсон те. Тэнд ингээд багийнхантайгаа 20-30-уулахна байгаа. Нэг хідэн 2-3 пуужинтай та нарын амьдарж байгаа тэр оромжтой тиймэрхүү байдалтай тэр судалгаа хийгээ байж байгаа. Тэнтхийн одоо агаар мандал чинь бас айгуус ширүүн тийм байдалд байж байгаа. 20-30-уулахнаа л хоорондоо одоо харилцаа үүсгэж байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ дэлхий руугаа ингээд хараад ийм амар хол ирсэн тийм нэг айдас байхлах. Гэтэ одоо тий ангараг дээр очлоо сургагдсан бэлтгэгдсэн хүнд бол хайх айдас бол бага бахах. Гэтэ ерөнхийдөө бол нэг тиймэрхүү төсөөлөгдөж байна л доо. I don't need help. Ингээл тэр даунтаун харагдаж байна. Лос Анжелесийн хотын төв гэсэн үг тийм. Энэ ингээд нөө төлбөртөө суудаг хунгууд нь шүн ингээ ирлийн насаацсан байна. Газар гэж ядсан тэгээд уус биш. Шуунууд нь ингээл амраад байж байна. Бити үргээгээрээ за. Hey yo. Бити үргээгээрээ. Үгүй хол байгаас нэрийг хүй. Хүснэрийн хүчил доо. Ажил дээр нөө нэг авч утсан хоолоо би талын барааг байгаа. Тэрийг өгч. Яа, тэр араа. Яг сар сугар хоёрын тэргээр онгоц өнгөрлөө. За ажил дээр бараагүй хоолороо шууга хоолсноо. Хөө бэж дүр ойртоод өгөө. Ойртоод өг. Бишээ дүр зөөл над бол ч өөрөөсөө мэдчихэж байгаа ойртоод. Хоёр суучих. Суучих гэх юм бол хоёр зайхгүй. Над бол ч хоолтой байна гэд мэдчихэж байгаа. Here. You want some? Энэ нөгөө хажууд нэг уур гараад тэгээ нөгөө чи үргээд нисээ авчлаа. Йоо, эндээс ямар гарагдсан бэ? Тэр хоёр модны дундуур компьютер утасныхаа цагийг багасгаад ингээд сайхан байгальд ингэж явах шиг сайхан юм алгаа. Байгальд чаддаггүй маа гэхэд ядаж гадуур мадуур ингээд алхах хэрэгтэй байна. Ер нь бол хөдөлгөөний дутагдал, утасны донтолт бол амар байна. Энэ миний лензнээс болоод тэгээд байгаа мó. Бараг ингээд нэг юм санчир гараг шиг юм бүсдүртэй юм шиг харагдаад байгаа. Зүүн доотлолт нь жижиг юм үүсцэн нэг цагаан юм. Яг үндэ зүгээр бөөрийнхий гараг байгаа шүү дээ. Нэг юм санчир гараг шиг бүсдүртэй юм шиг харагдаад байгаа. За дуустал нь явчаа шараа. Гайгүй штэ. Жохон төвчөөд явчих. Дуустал нь явчих та. Одоо чинь энэ мод ямар том гэдгийг та нарт харуулъя за.
Яг энэ шиг зөндөө мод энэ тэнд ингээ аврах том моднууд байдаг. Эндээс одоо Лос Анжелесаас нэг 200-300 км-ийн зайтай байгаа. Sequoia National Park. Тэнд дэлхийн хамгийн хөгшин, хамгийн аврах том моднууд байдаг. Бараг тентгийн мод бол ер нь нөгөө Аватар кинон дээр гардаг мод шиг шахуу тийм л том. Яг хуу тэрнтэй зөөрлөхээр тийм аврах том, айгуу томоо л гэсэн. Гайхамшигтай аврах том моднууд байдیں۔ Тэгээ маш хөгшин гэсэн. Яг тэр сүрлэг харагдаж байгаа шиг насан ч гэсэн амар хөгшин гэсэн бараг. Тэгээ хэдэн зуун юм уусгал хэдэн мянган жилийн настай байдаг. Дэлхийн хамгийн хөгшин хамгийн том. Халууцсан уу? Энэ хүн юу юм бэ? Нэг цаг ингээд тойроход том хүн 13, хүүхэд 7 гэсэн. 750 юм уу? Хүүхэд 750, том хүн 13 гинэ. Тэгэхээр бид хоёр 26 болно. Энэ хоёр чинь 15 болно. Тэгэнгүүт $41 болох юм байна л да. Бид дөрөв нэг цаг явуул. Одоо энд чинь ингээд баахан олон төрлийн загас байгаа. Тэгээд олон төрлийн шувуу байгаа. Тэгээ хэрнүүд байгаа. Дээрэс нь юу байгаа? Ертөнцийн байгаа. Энтхийн амжилтуудыг бити хооллоорой гэдэг. Хүний гараас хоол идээд сурчин байгалаараа байх хэрэгтэй. Хүмүүс чинь янз бүрийн сонин хоол өгж байгаа. Зарим нь магадгүй муудтай хоол өгöd. Тэрнээс нь ингээд ордоод өвчлөөд өвчнө гэд бити ингээд хооллороо гэдэг байхгүй. Одоо энэ дээр угаасаа ингээд ээж шүү дээ. Тэгээд яг сая бид нар тэр дөрмийн зөрчөөд хоолчлаа. Гэхдээ угаасаа нөгөө миний ажил дээр идсэн хоол учраас нэг тэрийг идэл өвчлөөл мэдээж өгчихгүй л дээ. Энэ юу юм бол дотроо юу гэдэм бол? Нөгөө тасраа аваад ийшээ. Зөвхөн тэр л үт юм уу? За үлдсэн хоолоо өгнө. Миний гоо доошоо суучих галуу шиг дуугараад за. Яг өөрийнх нь хэлээр ярих хэрэгтэй байхгүй юу? Миний гоо шидтэй жоохон хол биш. Ойрхон шидтэй. Цэвэршүүлсэн ус эндээс гарна. Тэгэл эндээс ерөөсөө ингээл амд сангас үед явуулсан. Хүмүүс айгүйх гүйдэг байхгүй. Тэг гүйж явахдаа шууд эндээсээ усаа авчихна айгүй амар. Энэ айгүй олон төрлийн шувуу байдаг шүү дээ. Одоо ингээл энэ галуугаас гадна хум муу ирцэн байдیں۔ Цагаан өнгөтэй тий. Тэгээ саяны тэр нэг сонин бас нэг хунаас өөр цагаан өнгөтэй шувуу байна. Нэг босоогороо тий. Тэгээд хар өнгөтэй нэг жижигхэн айгүй сонин хөлтэй шувуу байдیں۔ Тэгээд идраас өөр бас нэг өөр жижигхэн толгоон нөгөө юм ягаан ногоон өнгөтэй нэг галуу жижигхэн тэр байдیں۔ Нэг ямарсан ер нь бол нэг 10 төрлийн шуул байгаа. Тэгээ бүр нөгөө нэг дэлхий дээр хамгийн жижигхэн шувуу гэдэг нэг юм амар шавх хоншоортой. Одоо баг томороо заяа миний нэрхийн ураг шиг л байгаа. Тэгэл нөгөө нэг дороо нэг юм агаарт ингэ тогтооддаг шувуу дээ шүү дээ. Тэр шувуу хүртэл одоо энд байдаг юм байлээ. Би тэрийг өмнө нөгөө амтны сувг дээр л үздэг. Зургатаар л харж байсан болохоос яг амьдрал дээр харж байгаагүй. Тэгээд анх удаа чөлөөтэй ингэ энд ингэ нисээ явж байхыг хараад айгүй гайхсан. Би бүр 2-3 парк дээр нь харсан. Эдгээр ингэ хоорондоо ингэ зодолдоод байдаг байхгүй юу? Би энийгээ түлхэж мөлхөөд хоншоор моншоороо би энийгээ түлхэж мөлхөө те. 6 5 4 3 2 1 Загас барьж байна. Загас барьж болдог юм байна те. Ингээд энэ хоёрын зөндөө айлууд байгаа. Ингээл айлууд байна да. Энэ тэгээд цаашаага зөндөө айлууд байгаа. Эсрэг талд одоо энэ харагдаж байгаа нууд чинь дийлэх нь айлууд байгаа. Сүм хүмүүсээ гадна дэлгүүр мэлгүүрээс гадна ер нь дийлэх нь айлууд байгаа. Одоо ингээ хоёр хүн сууж байгаа байхгүй. Нуур, сугар гараг, сар ингээ харагдаж байгаа байхгүй. Тэгээ хоёр хос ингээ сандал дээр суудсан. Мэргэжлийн нөгөө аппараттай байгаа дарсан бол тасархай зураг буухаар байна л да. Би ер нь гар утсаар зураг энэ хоёрын зургийн сэмхэн дарах гэдэг үзье. Саяны хоёр хосын зургийг дарчлаа. Яг уу камер шиг биш. Гэтэ яг бас болж байна. Урвштэй юу юм? Эд урвштэй юу юм? Ягаад би ингэж амар тасаа үзлээ гэж За нуурынхаа нөгөө талд нэрчлээ. Одоо харъя да. 7:30 болж явах шиг байна одоо. Агаар гоё байна. Зам болохоор гоё нам ногоон болоо амар гоё шүү дээ. Лос Анжелес өөрөө дулаахан болохоор ер нь бол нэлээд ногоон байд юм билээ шүү дээ. Гэтэ яг хуу шаардлагатай юм билээ. Тэгээ бас байнгын ногоонороо байд юм болов гэсэн чинь бас ингээд 1 сар мард өдөд ингээд шарлаа. Тэгээ 2 сард одоо ч ингээ өнөөдөр 2 сарын 1 ингээ бүр нэлээд шаралчтай юм билээ. Бидний цас ордоггүй айгу дулаахан ч гэсэн.
Монгол тогтоод 2 давхар маск зүүж байгаад өвөл гүйчдэг байсан. Энд гүүгээг бас амар удчих. Амар гүүхгүй байхаар ер нь хүн ингээд удаан тийм хүнд болцдог. Хэдэн жилийн өмнө 85 таа ингээд дэлхийн гүйлээ бүх хөгшчүүлийн авраг боллоо молоо гэнэ. Радна байлуу нэр нь өөдөг штэ. Тэр өвч одоо ингээд энэ жил эртээ болцсон юм байлээ. 90 настай мөртлөө ингээд гүүгэл тэмцээнд ороод байгаа юм шиг байгаа. Тэгэхээр ерөөсөө тэр өвөө бол бүр зүгээр л гүүх ямар сайн бэ гэдгийг 90 настайдаа харуулж байна. Тэгээ яг хоо мэдээж зөндөө гоё спортод байгаа. Гэхдээ хүн болгоно тэр жим, скул тэр газрын дээд, скул тэр сагсан бөмбөг, хөл бөмбөг бүх барилдах ч юм спортоор хичээж чадахгүй. Харин хүн болгоны хийж чадах юм бол гэрээсээ гараа шууд гүйж чадна шүү дээ. Хүн зарим шаардлагатай модон шаардлагатай. Энэ шаардлагатай мод энэ эдгээр шийдлээ. Одоо жишээ нь энэ ингэж шаралцсан байгаад энэ шар тэр нь ном ногоон байгаад чад өөр өнгөтэй байгаад яг ийм байт юм билээ. Зарим гудмаар нь явж хахт нөгөө эдгээр чинь ягаан мод тарьсан байна. Зарим Япон, Азийн гудмаар орохоор цагаан нөгөө тэр мэр байдیں۔ Тэгэл зарим мод нь жоохон улаан өнгөтэй болчихно. За гэрлүүгээ харьцгаая. Дуусандаа сууя. Энд нэг скейтбордны талбай байдیں۔ Энд ингэ суугаад усмасаа уугаа амраа суучна. Эндээсээ усаа авчна. Тэгээд ингээ эндээ хогоо айчна. Дээр би энд ирэхэд хүүхдээ бүр 3 нас 4 настайгаас ингээд эндээс гулгуулад тэгээ унсан чамаагүй сургаж байгаа тийм аавтай таарлцсан. Тэгээд нөгөө 3 4-тэйгээсээ гулгаж гисэн хүүхэд нь одоо 8 настай болсон ингээд 4 жил тасралтгүй унж байгаа гэдэг. Энэ мэндээс бол шууд ингээд бууж муугаад ер нь бол нэлээд амар сайн болчтой юм байлээ. 4 жил унсан хүүхэд бол